За энэ өдрийн мэндийг хүргэе. За гуру нэр дэвшигчийг бол дэмжиж байгаа маа Алчин сайд гэдгээр. Яг гоо тэгтээ яг солонгос төр бол яалтчгүй би уучил гүшүүний саналыг бол бас дэмжиж байна. Энийг бас анхаарах ёстой. Яг тэгэхээр солонгосын хувьд бол бид нар бол бас тухайн оронд ажиллаж байгаа, хөдмөрлж байгаа, за бизнес эрхэлж байгаа хүмүүсийн нийгмийн асуудал бас нэлээд шийдэх гэж ажиллах ёстой. Салбарын хувьд бас. Тэг чи зөвхөн одоо нийгмийн хөдөлмөрийн харилцаанаас гадна соёлын, урлагийн За нөх хүүхдүүдийн сургуулийн монгол хэлний асуудал гэдэг айгүй олон асуудал байдаг. За тэгээ солонгосууд бол ер нь бол залуучууд нь гэсэн олонгос хэлээс өөр хэл бол байдаггүй. Тэгээ солонгосоор л харьцдаг. Тэгээ энэ тал дээр бол анхаарна гэж тээ. За гурав нөгөө юу нэвч бас дэмжиж байна. Ер нь яг бид нар цаашдаа энэ гадаад харилцаагаа бол эдийн засгийн харилцаан дээр илүү сайн анхаармаар агамаа. За одоо ингээд өнгөрсөн жил бид нар ярьсаар байгаа 21 он бол үндсэндээ 35 аж ахуй нэг чинээр байгуулагдсан мэн гадаад хөрөнгө оруулалт аж ахуй нэгж. Тэрний өмнөх жил 70 эдэн компани байна. Тэгээ ингээд яалчгүй буураал яваад байдаг. За ковидын нөхцөл байдлаас болоод маад ирж байгаа гадаадын иргэдийн тоо огцон буурсан байна. Жилд одоо 600 гаруй мянган ирдэг гэсэн бол өнгөрсөн жилийн байдлаар сая хэд байсан байна? 30 эдэн мянга болж байгаа шиг байна. Тэгэхээр бид нар одоо ингээд гаднаас хөрөнгө оруулалт татах боломж муу тааруу болцсон байдаг. За улаан паспорттай иргэд үндсэндээ Турк, Орос хоёроос өөр орн руу явах боломжгүй байдаг. Тэгэхээр манай энэ хувийн хвшлийнх нь одоо гадагшаа яваад эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжүүлэх гээд паспорт нь өөрөө саа тотхор болж байна. Яалчгүй яг энэ ковидын үед бид нар стандарт бус шийдэл гаргаж ядаж энэ топ 100, 150 аж ахуй нэгжийн захирал хувьцаа эзэмшигчтэн тэр ногоон албаны паспортыг гаргаж өгөөд энэ эдийн засгийн хамтын ажиллагаа тэтгэх тал руу явмаар байна. Одоо бол үндсэндээ бол дипломат паспорттай ногоон албан паспорттай усуудад энэ гадны элчин сайд яамдууд чинь виз олгож байна. Тэгээ бид нар одоо гаднаас хөрөнгө оруулалт нь байхгүй, гаднаас хүмүүс нь ирдэггүй. Иргэд нь гадагшаа явъя гэхээр явах боломж байдгүй. Тэгээ энэ тал дээр нь анхаармаар байгаамаа. Бид нар тамирчдад олимпийн орооны одоо олимпийн орооны тамирчид бол албаны паспорт өгчдөг. За энэ төрийн шугамар явж байгаа бүх хүмүүс нь албаны паспорт авчдаг. За дипломат паспорт авдаг хүмүүс нь авчдаг. Хувийн ившил дээр очингуудаа бид нар төрийн одоо төмөр нүрэ гаргадаг. Тэгээ бид нар эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжүүлэх тал дээр нэг жоо анхаармаар байгаа. Энэ цаашдаа энэ тал дээр нэг жоо анхаармаар байгаа. Одоо солонгос өдр чинь миний санд жагаар топ 100, 150 аж ахуй нэгжийн захирлуудаа албаны паспорт олгочдөг байхгүй. Бидэрс өмнө тийм практик байсан шүү дээ. Тэгээ одоо ингээд ногоон паспорт гэхэр нэг юм тийм мундаг юм төрийн дээдсийн одоо хэрэгэлдэг паспорт шиг л байх юм. Яг энэ жилийн хугацаатай, 2 жилийн хугацаатай, яг ковидын үед хүмүүс явж чадахгүй байгаа энэ үед нь бидний хувийн ивчлээ дэмжиж гаднаас тэр хамтын ажиллагаа сэргээх тал дээр анхаармаар байгаа шүү дээ. Тэгээ би энийг бодвол хүсээд ерөөсөө энэ тал дээр ус хариу авч чадахгүй байгаа. Энэ дээр нэг хариу авъя. За, ерөнхий гадаад харилцан сайд Батмангийн Батцаг. За, паспортны үед яг дипломат бол албан паспортыг төрийн албан, төрийн өндөр алба хашиж байгаа, төрийн албаныхан дүгдэг юм олон улсын жишг гэдэг. Тэрний дагуу одоо засгийн газрын тогтоолоор журам батлагдсан байдаг. Тэр журмынхаа дагуу ологдоод явж байгаа. Өнгөрсөн жилүүдэд бас яг бас нэг хэсэг бол бас том татвар төлөгчдөд топ 100 аж ахуй нэгжийн захирлуудад үгүй албан паспортыг гэдэг юм одоо юмуд бол зөндөө явж исэн. Тэгээ албан бусаар бас тодорхой заалт үнслээд бол нилээд паспортууд олгогдсон байдаг. Тэгээ албан болон дипломат паспортыг сүүлийн 3-4 жилийн хугацаанд бол нилээд эцэгцэлсэн. Тэгэхээр одоо бол журмынхаа дагуу хөвчлөө олгогдож байгаа. Тэгээ таны ярьж байгаа саналыг бол бид нар бас олон удаа ярьж исэн. За тэгээд ер нь олон улсын практикт бизнесменүүдэд эсвэл одоо зүгээр энгийн иргэдэд өвчтөө зовлонтой иргэдэд визгүй явах ийм шаардлагаар бол ер нь ологдтук. А одоо бол бид нар энэ бизнесийнхэнтэй яаж туслах вэ гэхээр ганцхан удаа албан дипломат паспорт өгсөн байдлаар бол шийдэх боломж байхгүй. Визийн хөнгөлтийг бид нар бусад улс орнуудтай яриа хэлцээр хийх журмаар илүү хөнгөлттэй нөхцлөөр олгох ийм байдлаар л чиглэж ажиллаж байгаа. За.
Энгийн паспортоор ирээд чи 25 улсад одоо визгүй зорчиж байгаа. За дипломат албан паспорт нийлэх юм бол нийтдээ 41 улсад. Энгийн дипломат паспорттай нь бол дахиад бас нэг 20 дорнд 30-аас 90 хоногт визгүй зорчиж байгаа. За жадамгийн батрал нэг шүү.